Энэ удаагийн алах байгаад Пополин болов гэсэн чинь энэ чинь нэр үнэгүй авсан skin штэ. Тэгвэл diamond-аар авсан үнэтэй Селинаг алах шийдлээ. Бичлэгээ эхлээс өмнө like даа, subscribe дараарай. Анхны асуулах хүнээр алмазаар авсан амьд skin-тэй алцах Селинаг алахаар би шийдээд энд отож байсан. Өөрөө гараад ирсэн. Тэгэхээр нэг шууд түлж очоод дээр нь дэрсээд манайх балсаа. Сэгсээ Селинаг сэтгэлээр унтсан отож байгаад сэв гидсэн базаж хаяа сэргэлэн Каринад хоол уулгаад өгчлгүй яах вэ? Сух хэлгүй суганцар хаяа босоо миний бай бишээ. Суснаараа Селинаг сэгсийг сайхан базаа сэв гидтэй шин шидэд алхаа мэдлгүй яах вэ? Түлж авчихсан чинь түүний могоо хажуугараас зурс гэж өнгөнө гинэ. Тэгвэл түүний хойноос нь очиод алнаа хэлгүй би чамайг алахгүй. Хэнийг алхаа би хийсэн шүү дээ. Селина шүү дээ. Өвсөн дотож байгаад өөрийг нь алах гэсэн чинь өмхийн могоогоо явуулаад бас азаа үзээд найзсан минь бити андуураад байгаа. Чи би чамайг алах болоо чи намайг алахгүй шүү. Май чи үгүй хайжгаа бити гэрээ хийж аюу наа бити шот түлхчихсэн юм да. Яа аюу бас манайх нэг ч юм уу өөрөө үхэх гээд өдөөс дайж байгаа юм уу? Нүд харанхуйлаад нүгэл үлдгээд байгаа юм уу? Тэгвэл нөгөөх нь шууд базаад алчихтай байсан чи хүү миний байр гараад ирсэн шүү дээ. Чамайг бол алах шүү, чанг идэх шүү. Ганцаараа бол би чамайг алахгүй байна. Гэтэ чамайг бол зүгээр байхгүй гэдэг явуулахгүй гэдэг ч юм уу. Зөв нам бит өдөөтэйгээр нам манайх гэж бас алсан масны гэдэг бодоод юм хүү нээж мэжгээ дайраад андуураад байгаа би чамайг алах шүү зүгээр. Юу нь би яхаараа чамаас дугтдаг вэ? Би чи чамайг алах хэрэгтэй. Чи миний байр байхгүй чи үнтэй skin юм биш. Өөр чинь бол ингэж түрээд ингэж саваад ингэж алчих штэ. Папа фэтэгээ дээжгүй наа нохоо мохоогоо уяарэ чи би Селинагийн оронд байх боломжтой байсан шүү. Селина гараад ирлээ. Сэтгэл сайхан базаад өөр чинь алан штэ. Чамайг ална. Гатаад гайгүй skin байхгүй гэсэн гай болоод байвал ганц хоёр бол алж болно шүү. Хүү могоо зогоогоо найжгаад байвал монцлоо чи юм уу? Яах вэ? Чамайг зүгээр базаад алах бол мэдэн штэ заавал. Байга алах гад бантан зогсож байгаа юм. Банка нохоогоо дагуулад балер амтэн чамайг биш чиний хойд би чинь базаад наад бичээд ална штэ би. Үнэтэй skin-тэй хүмүүс өөдсдөө үхэх гээд идгийг үзэгч та бүхэн минь мэддэг билээ. Энэ шиг ингэж үхмээргүй юм бол skin-ээ битгий аваарэ. Хайрлаарэ, дэгаар. Алах ёстой хүмүүс үхчихэж амьд чинь ахиад жаахан хүлээхээс айлуу хүрээ дээр рекартаж байгаад өөрийг чинь сайхан репликсээд шууд ороод базаад алхахаа мэдлгүй яхав бэ чи тоглохгүй шүү дээ. Би чамайг байн гарсан заяа. Бацдаг минь байхгүй гэсэн байн минь уусгүй гэдэг юм бол барьж баад авахаа мэдлгүй яхав бэ алах ш. Алах ёстой хүмүүс амьдгүйгээд байвал гүйж очиод гүнзгий филинкер хийгээд болтох гэж цаашаа онгууд нь барьж аваад баваад алах штэ чамайг ой. Барьжсэн хулгайчид зориулаад double dash маш хийгээд ой чамайг бол хүндэтгээд байгаа шүү. Чанж идэхээ бол мэдээд байгаа шүү. Алах шүү чамайг. Skin сайтай байх юм бол энэ тоглоомыг тоглож чадна гэж бодд юм уу? Ингэж чамайг алахын тулд би хоёр удаа филинкер хийх шаардлагатай юм уу заавал ой. Барьжгнаа зогсоод байжсэн чинь могоогоо явуулж идэг өддөг биш үү? Өөрөө чинь алах шүү ч юм уу? Тэгээд ачигаад байгаа зүгээр. Чамайг бол одоо шууд чанж идэнэ. Хаасан таасан хүрийг нь хүүг тэмдэн нөө. Зүгээр шууд ч юм зүхтааж мухтаахгүй. Би ч шууд барина нөө. Бавуулна. Цааш нь харуулна. Skill-ийг тааруулна. Ингэж хийдгийг чамайг бол бадж байгаа өстой. Чиний цэцэг юм бол хүүлж байгаа өстой. Хүү амьдраа зүхтаага явчлаа. Яндагтай болгооч юм байна. Бас яарын бас дайрч мэл бас алах гээд байна. Өвсөн дөгөө өөрийг нь алаач наадгаа. Хүү манай өө тэрийг баг аллаа чи нөө битээ даваад байгаа. За за хари энэ удаа яг чамайг өшөө мэдүү. Ингэж дайрч мэл бас азаа үзнэ нөө. Наашаа дайрч мэл бас хүүлэн биш. Юу н бодоос нь чамайг алчиж яд юм. Чи юу н яагаад ингэ би тэгээд хүн ганц удаа амьд үлдээж ирсэн чи хогчин ч юм. Skin-ээсээ бол ингэж алуулах мэдрэмж хогийн байдаг байх та. Ингэж зүхтах чадахгүй байх үнэн хэцүү байдаг байх та өст чинь. Эцсийн зөвхөлтийг хийгээд NG яндуудаа энэ муу банд миний нүд нүдийг харанхуйлаад энэ л явах ёстой гэсэн юм аа. Сэгсийгээд бас зүхтаж мухтах нь би ч юм базаандаа бол авцсан шиг юм уу зүгээр өөрийгөө хөлтөж мүлтөгээд яах ч өхөөс мөр хөөх юм бэ. Бас эмот нэмот өгсөж чи ингэж амьдрахгүй үхэх нь мэдүү. Ална гэсэн бол ална шүү дээ. Та нар маань битээ дальчигаад байгаарай. Бүгдний чи ална шүү. Ингээ дуусглаа. Ийм л амьдрал та нар угаасаа хүлээж ирсэн. Үнтэй skin-ээ тоглоом бол үүс хожигдсон мэдүү. Victory. Үнтэй skin-ээ тоглоод байвал үүнээс илүү үхэл та нарыг хүлээж байгаа шүү. Like даа, subscribe дараа хийгээрэй. Bye.